Лонд Бернан. Италийн Флоренц хотод төрсэн Лонд Бернан 1864 онд төрсэн гэжээ. Түүний багийн үйл явдал яалтчгүй Флоренц хоттой салшгүй холбоотой байлаа. Лонд Бернан 1864 оноос 1979 хүртэл амьдарч байсан мууслаг хүмүүсийн нэг байлаа. Лонд Бернан 1864 оны үйл явдлын дараахан 1878 он түүний авиас бэлэг тодорсон гэдэг. Лонд Бернан түүний бага нас түүний ээжтэй салшгүй холбоотой байлаа. 1800 оны үйл явдал Флоренцийн сэргэн мандалтын үеийг дахин хянан үзсэн үйл явдал Флоренц хотод тохиосон байдаг. 1891 оны зуны тэрхэн үед Английн Лондон хотод Лонд Бернаны уран зургийн үзэсгэлэн гарсан байлаа. Түүний уран бүтээлийн үйл явдал талын Монгол оронтой салшгүй нэгэн байсан гэдэг. Лонд Бернан одоогийн Арангай хотод суманд аж төрж байсан нэгэн байдаг. Түүний хийж бүтээсэн урлагийн бүтээл дэлхийн гайхамшигтай бүтээлүүдийн нэг байдаг. Нүүдэлч Монгол улсуудын үйл явдлаас сэдвэлсэн түүний олон сайхан уран бүтээл Италийн Флоренц хотод өнөөдрийг хадгалагдан үлдсэн байдаг. Захуу аймгийн Ормол сумаас нүүдлэн ирсэн Лонд Бернан 1899 онд Арангай хотод суманд ирсэн байлаа. 1941 онд дайны үйл явдлын дараахан Америк нэгдсэн улсыг гарч явсан Италийн Флоренц хотод төрсэн Лонд Бернан түүний уран бүтээлийн салсуу өшөөд дэлхийн олон сайхан уран бүтээл сонирхчдын анхаарлыг зүй ёсоор татсан байдаг. 1945 онд Лонд Бернан өөрийн уран бүтээлийн үзэсгэлэн дахин гаргасан байлаа. Бэдвхэн Лонд Бернаны өөрийн уран бүтээлийг судлан үзэх юм бол түүний уран бүтээл сонгодог уран зургаар аялаг төв харагдах нь лавтаагийн үнэн байлаа. Лонд Бернаны уран бүтээлийн Бэдвхэн дэлхийн бөмбөрцөг нэртэй уран бүтээлийг үзэж байна. Лонд Бернан 1964 онд түүний уран бүтээлийн үзэсгэлэн дахин нэгдсэн явдал бол Лонд Бернаны нууцлаг үйл явдал гэдэг. Дэлхийн их нүүдлийг судлан шинжилж урлан бүтээсэн Лонд Бернаны өөрийн уран бүтээлд Монгол улсын маршал Дүврийн Эрдэнэ нутгийн өөрийн тойл гэлтэй. Их нүүдлийн зам Монгол оронд социализмыг хэрхэн бүтээн байгуулсан тухай олон сайхан уран бүтээл тусгагдсан байдаг. Лонд Бернаны Английн Лондон хотод байгуулсан уран бүтээлийн үзэсгэлэн том жижиг музейнүүд өөрийн амьдран орсон сууж байсан Италийн Флоренц хотын томоохон сүм хийд түүний нууцлаг үйл явдлыг харуулсан. Бид бүхэн дэлхийн бөмбөрцөг нэртэй уран бүтээлийг үзэхэд түүний хажууханд байгаа эмхтэн гоо үзэсгэлэн түүний ялдам ааш тухайн барьж яваа баарн цагаан баарн доторх сэт дарсыг өөрийн гэрийн эзэн ноён нуурганд өгж байгаа үйл явдлыг бүхэн харж байна. Үзэг цаас нийлүүлэх морган бол өөрийн яруу найрыг алдрыг түгээсэн нэгэн буу. Гүцэн доторх үйл явдлаас гадна түүний өмөрцгийн хажуудалд байгаа гэрэс үүдрийн тусгалыг нэлээд гайвуу харагдуулах жижиг чаасан аяг чухам хаан хийсэн болон гэмээр харагдах. Үүний цаана байгаа лаг тойрон байгаа уулзан хээтэй
гэрлийн чимэглэг дөхөн гарч байна. Моргны үйл явдлын гол утга учир бол энэ эмэгтэй сэтгэлийн асар их тэнхээг өдр болгон мөшрийн сүтгэл байгаа юм. Уран зургийн гайхамшиг, уран зургийн орон зай, хэмнэл, өнгө, төрслөл, зохиомж, түүний ялтанхан ааш, моргны ижээ сэтгэл, түүний шудраг үнэн занг улам их тодорхойлно. Хүндрэлтний түүх бол амьдрал нууцхан хайрын дээр тогтдог тухай энэ зургийг өгүүлэх юм. Лон Бернан 1864 оноос 1979 онд төрсөн түүний уулслаг амьдралын түүх 100 гаруй жилийн түүхийг өгүүлнэ. Лон Бернаны тухай уулслаг үйл явдал нь Ахмад Немо киноны үйл явдалтай салшгүй холбоотой байдаг юм. Марс дүүрэн Эрдэнэтийн өөрийнх нь уулслаг үйл явдал үн л Морган яруу найрагчийн үйл явдал гэлтэй. Амьдрал бүхэн хүн болгон тэгш заяадгүй ч гэсэн амьдрал бүхэн тэгш ирэхээр хангагдсан нэгэн үндэсний байгуулгын нууцлаг үйл явдал мөн л Морганы яруу найраг тусгагдсан байдаг. Лон Бернаны үеийнхэн найз нөхдүүд тухайн онцлогуудыг өдөөлсөн ч хүн төрлөختөн гэгийн хараар эргэн ирдэг тухай Морганы яруу найрагт өгүүлсэн тухайн яруу найрагийг Маршалт Үри Эрднот битсэн байдаг юм. Оросын холбооны улсын ерөнхийлөгч бүгдний үйл ажиллагаа, соёлын бодлого, Монгол оронд хэрхэн нөлөөлж байгаа тухай урьдчилан битсэн байдаг тухай энэ Морганы яруу найраг дээр гүнээ тусгагдсан байдаг. Амьдралын хин хэмжээ, хэмнэл бүхэн яруу найрагаар дүүрэн байдаг тухай Лон Бернаны уран зурагт өгүүлсэн байлаа. Лон Бернан гэж хэн бэ? Энэ хүн өнөөдөр амьд байгаа эсэх тухай Америк нэгдсэн улсын хүн судлалын төв эрдэмтдийн лаборатори дахин хямд үзүүл Марс дүүрэн эрдэнэт байсан тухай өгүүлнэ.